За, hi guys, намайг Эмил гэдэг. Тэгэхээр өнөөдрийн тоглоом Roblox. За, эхэлцгээе. За, би шууд энэ шууд энэ рүү орлоо. Би Grab Obby, Grab Obby. За, хийцгээе. Гэхдээ би энийг сая л тоглож заяа. 300 мянган сабтанд баяр хүргэж cardboard play button хийдэг. Яг дараагийнх нь My cardboard play button сод PR гэдэг хүмүүс юм байна. За, энэ дээр лав ингээ асуудал гэл гэл явчих. Бараг энэ Хамгийн сүүлд би сая хэд нэр зогсчлоо. Одоо зогсоог байсан бол бараг. Жижиг коронавирус. Үгүй уг нь масктай. За, Яг дараагийнх нь яа масктай тоглохоор байна. Зак. Оо, маск цаанаа. За, хэдүүлээ тэгээд за та хэд тэгээд grab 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 grab. За. Тэгээд та хэд намайг үзвэл гоё гэсэн нь за тэгээ subscribe, like дараагүй дараад дарсан. Коронавирус дээр унсан чи юу болчих вэ? Баярлаа. За, тэгээд би хэсэг хугацааны дараа би дараагийнхаа бичлэгээ бодож байгаад үг хэлнэ заяа. Яг чам их шиг. За, энэ чилаа хэдүүлээ. Ааш өсөрч чадсангүй. Хамаагүй өсөрч чад дарагдсангүй. Шангрила дээр За. компьютероор орсон. Энэхэ бол. Аа, бүр аймар хийчихсэн. Найзлаа шүү дээ. Хийж Өөр олоо. гэсэн бэ. Бүгд Грэмис subscribe дараарай гэнэ. За, тэгэхээр баха гээд хэдүүлээ гээд бичлэгээ өргөжлүүлээл яваад байвал амархан шүү дээ. Гэхгүй угаас өргөжлүүл. Тэгэл дараагийнх дээр би үг хэлнэ гэсэн мэт. Тэгээ сайн бодож байна. Та бас ямар үг хэлэхээ гэдгийг бодож байгаа. Гэхдээ би энийг нэг гоёор болож явна. Тэгэл ямар авч. Зэг. Ингээд яваарай яваарай яваарай. Зэг. За, энэ дээр лав за энэ дээр лав би алдахгүй гэдэгт итгэжсэн. Яагаад гэвэл энэ аймар амархан. Энэ аймар амархан болохоор би олж чадна. Би ингээд амархан юм дээр нь чадахгүй. Тэгээ хэцүү юм дээр нь чадаад ямар чадаад тэр юм хааш. За, мэдэхгүй мэдэхгүй. Гэхдээ энэ арай гоё. Grab арай гоё. За, энэ арай гоё. Йоо, анхны болохоор шууд ялчтай бас. Одоо шинжтэй яг creeper ороод ирэнгүүт нөгөө Африкийн хүмүүс нөгөө хуулцдаг чинь ингээд муу яваад байгаа шүү дээ. Тэрийг оруулах бүр гоё гэх юм байна. Тэгээ nice. Яг эхлэлээ. Одоо би Грэм манай дүү Грэмикс ахыг үзэж байна. Тэрний маань. За. Гэхдээ та хэд ингээд нүдний шилтэй байснаа нүдний шилгүй болж ирснийг нь харсан. Мэд бичлэгийг үзсэн үү? Солонгост мэс заслаад. Энэ яриа. Энэ яриа. Ингээд тоглоо хийж юм уу? Nice. Minecraft нэхэж байгаа бацаанууд чи Греми. This subreddit гэж эргэж харангуутаа I will you know that game 20 хоног хараа жоо Ийм амархан. Хасах хасахын нэмэх. Мөнгө шатаж бүр байшинд орж ирээд л Reddit цуврал өгөх гээл Rusty Lake хоёр өгөх гээл Ингээл болоо шүү дээ. За яг Rusty Lake-ийг авч авчиад нэг газар аюулгүй газар тавьчихаад Ийм амархан юм. Авч чадахгүй гэсэн та. За энийг ядаж за би энийг 35 болтол нь хий. Тэр болтол бичлэгээ дуустал нь үзээрэй. Өглөөний 7 цаг тавьсан ээж 6 цаг 1 минутанд би like өглөөний мэнд 9 очлоо. Айлд орж ирээд коридорт нь зогсож байж. За Грэмэксийг дэмждэг нь лайк, харин дэмждэггүй нь коммент хийрээ. Тэгээд ингээ юм ярьчихснаас сатарчдаг юмсан. Яг За энэ хэсэг дээр бараг алдсан юм шүү. Алдаа явчих юм шүү. За дахиад нэг үзье. Тэгээд л яг хожигдвал би л уурлнаа. Йоо. За тавьж. Тэгээд бүр дор Оо, үсрэхээ мартсан. Мартаж гэж. За мартсан ч гэж. Аа би урагшилсан шүү дээ. Миний чихэн дундаар эцэг дээр хүн орж ирээд тэр нэг ийм гарч ирсэн байхгүй. Тэгээд тэр нь болохоор ийм нэртэй байсан байхгүй юу. Тэр хүн болохоор Аа. Тийм би. Би уурлаж өглөө шүү. Мань царай муутай хүмүүст маск зүүгээд stonks my nigga, my nigga, yeah, my nigga, my хоёра, my гурван. Та чи Gremix subreddit чинь гарсан бэ? Gremix subreddit чинь гарсан бэ? Тэгээд бага батар trash meme хийгээд байна гэнэ. Meme хэцүү гэж зүгээр л өөр мөрийнхөө тэрийг аваад хийсэн хүмүүс хүүхдүүд байгаа байхгүй. Ямар ч хамааралгүй юм хийсэн. Энэ яг юу вэ гэнэ? За. Wow. Во. Бараг энэ хаа. Хүн hanged man. Аа зүгээр далайгаал явчих юм биш үү манайхаа. За үзье. Яг 35 хүртэл нь л болж. Яг яг. Олцоо. Олцоо юм ээ. Олцоо. Юу яагаад байгаа юм бэ? Хүний зургаар нь хэдэн Монгол Stonks гээд мем нэг оруулсан чинь 81% Монголын гэсэн чинь Монгол гадаад хүмүүс хуушур сэрээгээр идэв гэсэн чинь За жаарай манайхаа. Хуушур ингээд юу За. бүр аймар өлсчлөө хуушур За. сайхан шидээс наадмаар хичээд таван шур яа гэж гарч ирээ. Амар өвдөлтөй юм яриад байгаа. За хэдүүлээ яг дууслаа. Тэгээд Цэвэр чинь болоод поло мол. За. Одоохоо. Монгол бүхэн барил дани дөрвийн даваа гэж дуугараа. За яаж гараа юм бэ? Би яг дууслаа. Hey, my name is Edward. Where is my data? За. Ийм юу байхгүй юу? Сайн тавигтай. За. Хожигдсон маа чи. За. Мэдээ. Түр. За яг энийг давчаад болох гээд байгаа байхгүй юу? За одоохоо. За манайхан яг дууслаа шүү бичлэг. Ийм амархан дуусчих юм уу гэж бодоод байгаа хүмүүс уучлаарай. Гэхдээ би одоо орой болсон болохоор явах завгүй байгаа даа. Тэгэхээр зэк. За манайхан одоо энэ бичлэг одоо ингээ энэ хүрээд өндөрлөж байна. За тэгээд за лайк дараагүй лайк дараа фоллоу хийгээрэй. Баяртай..